байсан долоо ядах стоуч чич тийм болоогүй хүн хөөе тийм хэрэгч удаад юм яах вэ хаваагүй чи юу таа гэдэг юм өнөө өглөө Монгол улс Эх орон Монголын үндэсний телевизийн оны онцлог зочноор жиргээчдийн сонин содон зураг, сонирхолтой жиргээгээр бүтэн жилийн турш байлдан дагуулсан Танхан эмээ өөрийн дуу хоолойг бусдад хүргэхийн тулд манай студид хүрэлцэн ирээд байна. Танхан эмээ бол эмгэн та баялаг сангийн тэргүүн, гурван эмээ хамтлагийн нууц эмгэнтэн, Монгол төлөвтний 100 эмгэний нэг билээ. Ингээд үзэгч та бүхнийг Танхан эмээтэй болон Жиргээчдийн тавьсан олон сонирхолтой асуулттай хамт үлдээе. Танхан эмээ ил гарах хэрэг байна уу? Ээ чаабастаа иймэрхүү л дэгс байсан байна шт гэвэл яана? Ил гарахгүй андуураад аснууд минь. Танхан эмээ та хэр хүнлэг хүн бэ? Та бас их дурлаж, дурлуулж, хайрлаж байв уу? Муухай бүдүүлэг хариулт хүсэхгүй байна. Би хүнлэг хүн биш. Зүгээр л иймэрхүү дэгс тариалтай уус төрчдгийг хүнлэг бусаар л матардаг. Танхан эмээ, танд DM гихчээс ирж байсан мессежүүдээс хамгийн ноцтой нь хэлнэ. DM болон Facebook хуудасаар эхнэр нөхрийгөө батарлуулах үгүй ядах хүмүүсээ хүртэл батарлуулахар саягийн өгдөглөхгүй юу? Танхан эмээ, та ер нь Танхан эмээ гэдэг хаягаа ашиглаад ер нь хэр их баяжсан бэ? Би үгийн баян хүн шүү дээ. Таван цаасны төлөө ийм хийхгүй шүү. Танхан эмээ, та нүүр ажил төрлөө ил зарлж байгаад улс төрчдийг матарлах хоншоор танд байна уу? Нүүр царайгаа гарах нь энд бол ямар ч сонирн биш. Хамгийн гол нь энд байгаа улс төрчдийг матарлах нь чухал. Та залуудаа бие үнэлж байсан уу? Үгүй бол тийм санаа төрж байсан уу? Эмээ залуутай цамбаг явлаа шүү. Танхан эмээ, танд гурван сумтай боо өгөөд ерөнхий сайд даруй анхаар. Уугна гурыг бууд гэвэл та буудах уу? Эмэд нь амт хүн байхгүй жоон бисаач алах хүсэл төрж байгааг юм. Танхан эмээ, таныг улс төрчдөөс шанаад гэвэл хэнийг шанаадах вэ? Нүлэм гэвэл та хэнийг нүлэмх вэ? Аа би зэрэгтэй тэргүүлж эргээгээрээ улс төрчдийг нүлэмдэг бас шанааддаг. Танхан эмээ, урангаа бид хоёрын яг хэнд нь илүү хайртайгаа та хэлчих. Хоёр дээдс минь андуураад мөрөөдөд байгаарай. Танхан эмээ, та жиргээчдийн хатан хаан гэгдэх урангагийн талаар ямар бодолтой байдгаа хэлэхгүй юу? Хатан хаан гэж хүлэн зөвшөөрдөггүй. Надаас өөр хатан хаан байхгүй шүүд. Танхан эмээ, та ер нь банд юм уу, эмээ юм уу? Та яг эх орон телевизээр одоо ингээд үзэгчдийнхээ өмнө өндөө тайлцгаач. Болцайхаа, хоёулаа нэг дөрөв би чадах аруул. Оны шилдэг жиргээ чангалыг чинь нөгөө хэд чинь өмнөөс чинь авсан. Яагаад тэдэнтэй заргалдахгүй байгаа юм бэ? Энэ талаараа яриач. Эмийн өмнөөс олон талаа шангалуудын хамх хүсэлтэй хүн зөндөл байдаг л та. Би зүгээр л манах нарын шаглаа өгчөв. Танхан эмэд олны ярьж байгаачлан тагнуулын төв газраас шалгалт ирүүлэх асуудал үүсч байсан уу? Намайг ямар ч тагнуул хүчний байгууллага шалгаагүй чадахчгүй. Танхан эмээ улс төрчдийг их матарлаж байгаа харагддаг та. Ээлгэлэх хүмүүсээ яаж сонгодог вэ? Би анхнаасаа л улс төрчдийг матарладаг л байсан. Одоо ч матарлана, цаашдаа ч матарлана. Буруу үйлдэл хийсэн улс төрчдөд хэдэж миний овоо хороноос гарахгүй шүү. Олонд танигдахгүйгээр олны танил байх ямар байдаг вэ? Гарсаа үйлчлэхээний газар FM радио гэл өөрийгөө сонсоход маш их таатай л байсан шүү дээ. 5 жилийн дараах Танхан эмээгийн жиргээ ямар байх бол? Хэрвээ нийгэм улс төр эрүүл болчих юм бол эмээд нь дуграад яншаадах ямар ч шаардлага байна. Танхан эмээ, та ер нь яагаад жиргэх болсон юм бэ? Маш их бухимдсан. Бухимдал маань ингээд тесрээд болоо олохныг илчлэнээр санагдсан. Танхан эмээ, та ер нь эх орон телевизээс ер нь яг хэдийг авсан бэ? Ил гарах болсон шалтгаан? Би эх орондоо хайртай. Тийм учраас эх орноороо өгүүлсэн телевиз зөвшөөрсөн ярилцлага үхэхэд
Тэрнээс ч сохор зоос ч аваагүй. Та өөрөө эмээ болсон юм шиг сэтгэл төрж байсан уу? Та нар ир болж төрчөөд ир болсон юм шиг санагдчихсэн үү? Яг л тэрнтэй ч адилхан штэ. Танхан эмээ, Twitter ихнийг араасаа дагуулах амархан, нийгмийг дагуулах амархан уу? Би нийгмийг араасаа дагуулж чадахгүй. Гэхдээ Twitter бол нийгмийн нэгэн хэсгийн төлөөлөл. Захим ертөнцөөр танилцсан өвөө эмээ, охид хүүгүүд бүгдэнд нь эндчилгээ зөвшөөрж байна. Ирэх жилдээ ад жаргалаар дүүрэн байх болтугай. Эмийн хэдийгээр танхай муухай үгээр та хэдийгээ хилдэг ч гэсэн дотроо бол хайрлаж хүндэтгэж явдığım шүү. Өнгөрсөн 7 сард ядах хэвээр үжилсэн болохгүй. Хавагаа. Чөтгөө гэдэг. Юу нэг л Монгол